За сайн байцгаана уу. Хөрөн дугаар 361 дугаартай. Шагжийн ганц зэрэг байна. Тэнцэн тэнцээгүй хамаагүй. Зүгээр өөрөөгээ сороол үзье гэсэн бодолтой. Elvis Presley, Falling in Love with you. Elvis Presley, Celine Dion хоёр л өнгөлж юм да энэ жил. Adele. Rihanna. За ерхид яаж дуугаа чийжилсэн бэ? Үгийг нь ялангуяа яаж чийжилсэн бэ? Сайхан сонсож байгаа бол монгол үсгээр бичээл. Тэгээ чийжилсэн үгүй юу? Үгийг нь одоо YouTube-ос татал. Англи хэл дээр нь, англи үсгээр нь чийжилсэн. Англи үсгээр нь чийжилсэн. Монгол үсгээр л чийжилсэн юм шиг сонсогдчихээн. Тэгээ миний дөө нэг ингээд аялаа л байна. Арирак гэж гэдэг шиг. Тэгэл нэг мөр дуулаа тэгээ нэг булсан ташуурш гэл дуулж байна да ерөнхийдөө тэгээ ялангуяа нэг хүмүүс гэр орондоо аяг шанаг байхдаа нэг цагт нэг тиймэрхүү нэг хин нэг байл уул нь тий гоё хаалттай тий гоё тий тембрийн хувьд бол гоё тембр байна тундар ирээс ажилласан техникээ сайжруулах хэрэгтэй сонсож байна тий хөгжмөөгөө сонсож байна өнгөө онж байна тийм болохоор бэлдэх хэрэгтэй одоо мэрэгжлийн талаас нь хүнтэй ажиллах хэрэгтэй харамсалтай дэгсэнгөө амжилт хүсье Zaman sen.